Оройн. За би өнөөдөр нөгөө одоо гадаа бүртээ 11 градус улаахан гэж байгаа байхгүй юу? Тэгээ жоохон бороотой. Тэг амар хүйтэн. Тэг би үгийн өмд үгүй утал хүйтэн хэвчээ. Тэг өнөөдөр би юу яах чагаа, ямар бичлэг хийх чагаа гэхлээр Монгол руу хэрхэн мөнгө шилжүүлэх вэ гэдэг. Би болохоор нөгөө Wise гэдэг нэг аппликейшн ашиглаж шилжүүлдэг. Тэгээд тэр аппликейшнийг ашиглаад мөнгө шилжүүлж үзэл яа. За энд нэг банкны салбар байна. Тийш ороод мөнгө шилжүүлж үзэл. Гэхдээ одоо нөгөө доллар өсөөд ер нь бол мөнгө шилжүүлэхээр тэгээд yen буцсан болохоор нэг жоохон Монгол руу мөнгө шилжүүлэхээр өмнө ингээд ямар их мөнгө Монголд очдаг байсан бол энэ удаа жоохон бага мөнгө очдаг болсон. За одоо би нөгөө Wise гэдэг аппликейшн ашиглаж шилжүүлж үзүүлэх. Гэхдээ би энэ нь яг жоохон мэдгүй би одоо заримдаа гайгүй боломжийн үнэтэй шилждэг гэж боддог. Тэгээд нөгөө өөр нэг аппликейшн энэ төр төвшөж үзэг болохоор одоохондоо энийг л ашиглаж байгаа. Тэгээд харьцуулт хийж үзэг. Өөр тэгээд би бас янз бүрийн аргууд хайж судалж байгаа. Тэгээд нөгөө Binance энэ төр ашиглаад Linepay ашиглаад тэр яаж явуулж юм болох уу гэвэл ер нь бол яг ханшийн зөрүү яах вэ хөө гэвэл олон юм судалж байгаа. Гэхдээ одоо яг нөгөө би энэ Wise-ийг ашиглаад сурцсан болохоор энэ Wise-аар явуулаад үзье. Тэгээд би нилээд удаа шилжүүлэх хийжээс яг нэг удаа жоох удсан. Тэгээд тэр үед нь support хийгээд тэгээд олон нөгөө шилжүүлсэн баримтаа бол хайч болдгүй юм лээ. Тэгээд тэр баримтаа шилжүүлээд мэйлдээд тэгээд мөнгө ол орж ирсэн. Тэгээд асуудал гарч байгаагүй. Тийм болохоор энэ Wise-аар явуулдаг. Тэгээд мөнгө бол өөрийнхөө хам банкны дансан тавьчихдаг. Тэгж байгаа тэнцэнэсээ ингээд шилжүүлэг хийдэг байгаа. За тэгээд Wise руу оръё. Тэгээд Wise руугаа орохоор одоо нөгөө би энэ урилгын линкийн description хэсэг дээр нь оруулчихна бичлэгийнхаа. Тэгээд урилгын линкээр нь орох юм бол 38-ыг өрх юм бол юу ячин 1100 yen ичим ам гэсэн аавна. Тэгээд 70000 таван сим нэг бас нөгөө пре шилжүүлэн гэдэг иймэрхүү бас урамшуултай байна. За тэгээд яаж шилжүүлэх вэ гэхээр send руугаа ороод эн дээр нь би энэ удаад болохоор яа гэхдээ нөгөө юу байна аа доллар өссөн yen хэмжирсэн болохоор чанга байна. Одоо би 70000 гэхдээ энд одоо ингэ нэг юу яаж болдог бас нөгөө өөр ханшийн зөрүүгээ харж байгаа цахилга өгч болдог. Хамгийн өндөр цаг дээр нь боломжийн цаг дээр нь цахилга өгч болдог. Тэгээд одоо yen миний 70000 yen ийм доллар болохоор энэ тий. За энийг чашныг үржлүүлээд. За тэгээд би болохоор өмнө нөгөө энэ дээр болохоор өөрийнхөө нөгөө юг нөгөө юу ядсан штэ. За энэ дээр нь юу ч юм нөгөө юуныхаа үгэн сонгоод өчн гүлгийн хатгыг тэгээд энэ дээр болохоо нөгөө ой наа миний дан сайн аа тэгээд энэ дээр болохоо нөгөө банкны энэ болохоор хаан банкны нөгөө свит код нь тэгээд хаан банкны хатансны дугаарыг л мэйлсэл гээд бас юмнуудын бүртгүүлчихэл конфирм хийчин. За тэгчээд ингээд энийг нь зөвшөөрч ингээд хийтер чин. За тэгээд энэ дээр нөгөө төлбөрийнхаа шалтгааны бичнэ. За төлбөрийнхаа шалтгааны тэгээ юу ч чи. За тэгээд ингээд сонгоч. Тэгээд за тэгээд би банкар шилжүүлнэ. Тэгээ банкар шилжүүлнэ. Тэгээ банкар шилжүүлнэ. Тэгээд
одоо надад энэ ийм банкных нь энэ данс руу энэ евро мөнгө шилжүүлэрээ гэд гараад ирж байгаа байхгүй юу. За одоо би бичлэг төр зогсож байгаа ийшээ шилжүүлчихэд инженерс I made transfer this transfer гэдгийг нь сонгох хэрэгтэй тий. Одоо би нөгөө энэ дээр байгаа учраас шилжүүлчих. Тэгээд үйлчлэлс мөнгө шилжүүлсэн тэгээд аа нөгөө дотоод банк орн шилжүүлээд 660 yen төлсөн. Тэгээд энэ баримт болохоор хайж болохгүй шүү. Ямар нэгэн мөнгө ч орохгүй сатах юм бол энэ баримтаа мэлтчихэж мөнгө ч орох учраас энэ баримтаа хадгалах хэрэгтэй. За одоо тэгээд нөгөө вайс руугаа Вайс руугаа бахан тийг хийчихсэн шүү дээ. За Вайс руугаа ороод яах вэ гэхээр би энэ гүлгээг хийчихсэн гэдгээ сонгоно. За. За тэгээд гоё нь болохоор энэ дээр одоо таны мөнгө тийм шатан дээрээ явж гээд гэдг нь харагддаг. Тэгээ одоо хаана явж байгаа гэдг нь харагддаг. Тэгээд юу нэл нэг би одоо өнөө орой ингэ шилжүүлж байгаа шүү дээ. Тэнгүүт маргааш өглөө юм бол орчд юм дөө. Яа энэ доллар хүсэд амар байгаа. Одоо би 2021 он 9 сарын 24-нд 50,000 ийм доллар олж исэн бол сая 10 сар шилжүүлсэн чи ийм доллар олсон юм шүү. Юу шиг юм бэ? 130 долларын зөрүү гарсан байгааз. Гэрч 21 22 он гэсэн юм. Яг жилийн зөрүүтэй гэсэн юм уу? Аа, тэгээд ер нь л яг Японч гэх нэг юм л эдийн засаг бол хүн ажил одоо нэг материал би ч юм яг интерьер дизайнер баланс салбарт ажилладаг шүү дээ. Тэгээд яг л адилхан ялгаагүй ингээд нөгөө бэлгийн материалын өмнө модны материалын өмнө бүхэл материал өнийг өсцөн бага тэгээд алдац цайгүй хоор байгаа. Тэгээд доллар усагдсан байгаа. Тэгэл ер нь бол тэгэл корона асуудалтай хямрал бол тэгээд бүхэл орныг дайрж байгаа хэвтуу. Тэгээд маш Монгол орчин л таа. Орчин. За. Бабай.